За тэгвэл 1-р хорооллын арын 2.8 км авто замын засварын ажил 2025 онд эхэлсэн. Тухайн замын зарим хэсэгт өндөр бордюртай хашлаг, гучир бүтүүлэг арлууд байгуулсан нь иргэдийн шүүмжлэлийг дагуулсан юм. Харин шүүмжлэл гарсны дараа эдгээр арлын 2-оос 3-ыг нь тэгшилсэн байна. Зам гүйцэтгэгч компаниас тухайн өөрчлөлт нь ажлын явцыг удаашруулж хугацаанд дуусгахад хүндрэл учруулсан гэж тайлбарлаж байгаа юм. Ингээд замыг 7-р сард бүрэн асфальт уучлалттай болгож дуусгахаар ажиллаж байна. Аялал зугаалгын улирал эхэлсэн энэ үед хол замд гарах хамаалтын газар буух зардал өндөр байгаа тул иргэд 1-р хорооллын хой талын замын 4 арлыг үзэх 4 шөнө 4 өдрийн аяллыг сонгож байна. Мөн бордюр дээгүүр алхаж багнасаа турсах халамцсан эсгээ шалгах экстрим спортч энэ дөрнөж байгаа талаар иргэд өгөөдөж байна. Иймээс энэ бүхнийг аялал жуулчлалын шинэ гарц гэж эргээр харж болохоор байна. Тэгэхээр Диважин гэж энэ байх нь Jonathan Livingstone нэмэх цагтай. За бид бүхэн 1-р хорооллын ард талын яг энэ 2.8 км замын баригдаж буй шинжлэгдэж буй яг энэ хэсгийн арал дээр ирсэн ном ус жоохон тавшалгуугаа амраалаа. Сойно хооронд цэцэг тарих гэдэг юм уу? Тэр нэг арлын өмнөд. Тэр ч бас асуудалтай л байгаа юм да. Би ба энэгээр алтан молдор гэхдээ энэгээр байнгал юм. Бэлэн явах төр зэрэг санаач юу хийж байгааг нь мэдгэхгүй хийж дууссан за ийм хийсэн мэл гэж харахгүй тэгээ хийж байгаа үнэч баг харагдахгүй. Ингээд гацаа бүгдлөө тэгээд энэ машин тэрэгний эвдрэл хэмхэрл ингээд бүх юм амар нөлөөтэй дээ шүү дээ. Иргэдийн хувьд эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй. Гэвч замын нөхцөл байдлаас үүдэн эд хөрөнгө автомашина эвдэх эрсдэлтэй тулгарч байгаагаа хэлж байлаа. Харин замын ажлыг гүйцэтгэж байгаа Max Road компанийн төлөөлөл 5 шар сонгон хайрхан чиглэлийн зам болон 1-р хорооллын арын зам гэсэн 2 төсөл дээр зэрэг ажиллаж байгаа юм байна. Тэдний тайлбарснаар тухайн хэсэгт сургууль, боловсролын байгууллага олноор байрладаг тул хүүхдүүд зам хөндлөн гарах аюулгүй нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор аюулгүй арал байгуулжээ. Мөн эдгээр арлыг бүрэн авч хаявал явган зорчигчид зам гарахад хүндрэлтэй болохыг онцолсон юм. Тус замын засварын ажлыг 7-р сарын 26-нд бүрэн дуусгахаар төлөвлөжээ. Төлөвлөлт ер нь хизээ хийгдэж дуусгах юм бол энэ талаар бид хүн ер нь 7 сарын 26-нд дууснасан төлөвлөгөөтэй байгаа. Энэ давхар зураас байгаа шүү дээ. Энэ дээрээс нь хүмүүс босож эргэж маш их осол аваар гараад байгаа байхгүй. Тэрнээс хамгаалахын тулд боржуур өгн байрлуулсан. Тэгээ одоо энэ арал гэдэг нь хүмүүсийн буруутгаад байгаа юмнууд байгаа шүү дээ. Тэр чинь ерөөхдөө нөгөө сургууль орчмын бүс гарцар явгууны гарцыг юм өндөрсөн гарцсан дээгүүрээ гараад хүмүүс нөгөө аль болох хурдан явахын тулд хүнд ер нь зам тавьж өгдөг шүү дээ. Тэрнээс хамгаалахын тулд хүн төр зогсох тийм талбай бэлдэж өгсөн байхгүй. Одоогоор тухайн хэсгийн аюулгүй арал замын тэмдэглэгээний ажил бүрэн дуусаагүй бөгөөд барилгын ажлын дараагийн шатанд хийгдэх юм байна. Ажил бүрэн дууссаны дараа тухайн хэсгийн замын зохион байгуулалт илүү ойлгомжтой аюулгүй болно гэж холбогдох албаныхан тайлбарллаа. Харин тухайн замын төсөв төртөг болон бусад мэдээллийг бидэнд өгөх боломжгүй өгсөн юм. Гол нь иргэдийн зүгээс замаа яаралтай засаж янзлахыг л сануулсаар байна.